Яатсан залхуу хүмүүс вэ? Та нар машинаас буугаад алхаад яваач. Чи юу гэдэг юм бэ? А? Нэг хөлөнд доголоо юм уу? Нөгөө хөлөөрөө алхаач. За энэ та түгжрэлтэй ер нь яаж тэмцэж байна хотын даргын хувьд? Тэ чи Монгол хүмүүс үү? Чи буугаад алх. Яа алхахгүй залхуураад хажууд алхаад яриа энэ түгжрэл эхэлсэн. Явган хүний зам маань бас хэр стандартад нийцсэн байдаг билээ. Та энэ тал дээр Явган хүний замаа аятайхан болгохын тулд автомашиныхаа өө чи одоо аятайхан алхаад энэ бүр алхаж чадахгүй бүр залхуу. На гиз хүзээ мүзээ татаач тээ. Явган хүний замаа бид нар янзлахын тулд автомашиныхаа бордюрыг одоо ноднинхоо янзалсан. Одоо явган хүний зам дээр түгжрэл байна уу? Байхгүй. Хар хар та нар харах хэрэгтэй. Явган хүний зам маань бас тогтоо үер ус бороо цас орчихоор ингээд шалбааг тогтчихдог бас нэг юм стандарт нийцэхгүй байгаад байдаг шүү дээ. Та энэ тал дээр байж л байдаг шүү дээ тэр. Одоо хүн нэг үүсгэн байгуулагдаад явган хүний зам дээр цас бороо байсан уу? Байж л байсан шүү дээ. Тий. Одоо Сүхбаатар жанжин 1921 онд одоо ялт байгуулахад яасан? Явган хүний зам дээр цас бороо байж л байсан. Энэ бол мөнхөд байна. Нийтийн тээврийн хүртээмжийн тал дээр. Нийтийн тээвэр хүрэлцэхгүй байгаа шалтгаан нь та бүхнийг сайхан алхаасай. Одоо эрүүл байгаасай л гэж бодоол ингээл явж штэ. За яриа өгсөнд баярлалаа. Хотын дарга таны ажил өндөр амжилт хүсье да. За би ингээд алхъя да. За чи сайн алхаарай за. Сайхан над гоё бордюроо хараад алх. Хүү нэгдлийн үед хүмүүс алхдаг л байсан. Чингис хааны үед алхдаг л байлаа. Одоо ноднин одоо манай нам ялахад хүртэл алхдаг л байсан шүү дээ. Тийм учраас алхацгаая л гэж уриалъя. Та ер нь өөрөө гараад ер нь алхвал яасан бэ? Чи юу гэдэг юм бэ? А? Чи юу гэдэг юм? Би хотын дарга хүн. Хотын дарга боллоо гээд ялгаа алгаа адилхан түгжирч штэ. <laughs> Бүр нэг залхуу штэ эднэр. Эднэр хэзээ байтал алхахаа байсан. Болсон болоогүй Приус Аква унаад л. Одоо март болох чинь мөнгө хэрэгтэй. Наад Улаанбаатарын машиныхаа дугааруудыг жоохон олигтойгоо өндөр үнээр зар. Унадаг дугуй, скутер энэ сураануудад бүгдэнд нь машины дугаар олго. Тэгвэл мөнгө олно штэ.